За эрхэм үзэгчдийнхээ өнөөдрийн Түмэн амгалан айлтгын ТV студийн 1-р сувг Монгол комент нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдөр 12-р сарын 13-ны өдөр нийслэл Улаанбаатар хотод оройн 18 цаг тэг минут болсон байна. Нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгчд маань цагаа тааруулаад аваарай. Монгол комент нэвтрүүлэг дүгээ хэлэх хэрэгчлөөгөө эдлээрээ хэмээн урьж байна. За нэвтрүүлгийг өнөөдөр би бас гоё сайхан нийгэмд өрүүлсэн сонирхолтой содон гэсэн мэдээллүүдээр үзэгч та бүхэнтэйг бас санал солилцох байдлаар эхлэе гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр Монгол комент нэвтрүүлгийг сүүлийн үед бас үзэгч та бүхэндээ би бас ганцаараа хөтлөн хүргэж байгаа тийм нөхцөл байдлыг ойлгоорой. Хүндэтгэж үзээрэй гэж бас хүсэж байгаа шүү. Тэгээд нэн тэргуунд би бас ярилцах, хилцэх асуудлуудаасаа бас ард түмэнтэйгээ зөвлөлдөх зүйлсүүдийг сонгоод авсан байж байгаа учраас Монгол комент хаягийг түрдээ Yahoo Messenger-ийн хаягийг бас нээлгүй байж байгаа учраас үзэгч та бүхэн ойлгоорой. Энэ дээр бол бас би ганцаараа амжихгүй наануу цаануу тал байсан гэдгийг бас өнгөрөх өдрийн нэвтрүүлгийг үзсэн үзэгчд байна. Мэдж байгаа болов гэж. Мэдээллийн цахим ертөнцид өрнөсөн гол асуудлуудаас үзэгч та бүхэнд би тоомлон хүргэн. Мэдээллийн M-News цэгийн сайтаас би өнөөдрийн онцлог мэдээллийг Монголын комментчдод дуулгах гэж байгаамаа. За Монгол коммент нэвтрүүлгээр өнөөдөр хөндөгдөх эхний сэдв M-News мэдээллийн сайт Yokozuna Haruma Puji-гийн цолны найр нижгэр боллоо гэсэн материалаар үзэгч та бүхэнд хүргэж байгаамаа. Мэргэжлийн сумовхийн далдах Yokozuna Haruma Puji-гийн цолны найр Японы Токио хотод 12 оны 12 дугаар сарын 9-ний өдөр бас ёслолт үйлдвэр болсон байна. Тэгээд 1600 гаруй зоч төлөөлөгчд бол өргөдөж хүндэтгэлтэйгээр очиж одоо Монгол улсын одоо нэр төрийг дэлхийн дэвжээний гаргаж явж байгаа Yokozuna Haruma Puji-д бол хүндэтгэл үзүүлсэн байна. Түүний цоллны одоо энэ найранд бас хүндтэй олон төлөөлөгч очиж ирсний дотор хамгийн хүндтэй хүн маань бас мэргэжлийн сумовхийн 68 дахь Yokozuna Asashi руу давагдорж байлаа хэмээн бас Haruma Puji бямдарч бас өөрөө энэ үеэр бас хэвлэл мэдээллийнхэнд бас хуучилсан байх юм аа. Тэгээд энэ хүү цолны найр бол бас Токио хотод бас ёслолт үйлдвэр нэлээд нүжгэр болсон байна. Энэ мэдээллийн M-News цэгийн сайт дээр зурагтаа хөрөхтэйгөө бүх зүйлтэйгээ байрлсан байгаа. Тэгээд Монгол нэрийг Монгол эр хүний төсвөр төвчээрийг эд хавыг бас арлын Японд мандуулж явж байгаа бас алдар хүндтэй цуутай 3 аврагтаа бас Монголын нийт комментчдийнхаа өмнөөс амжилт хүсээд алга нэгжгнүүлэн ташлах нь зүйтэй байхаа гэж ойлгож байгаа. Тэгээд үзэгч та бүхэн бас мэргэжлийн сумовхийн дэвжээнэ бас Монгол нэрийг бас өндөр дүргэж явж байгаа энэ сайхан залуу аваргуудаа бас амжилт хүсээрэй гэж хүсэж байна. Тэгээд сүүлийн үед бас үүссэн нөхцөл байдлыг бол бид нэр бас дурдахгүй өнгөрч болохгүй. Мэргэжлийн сумовхийн холбоо Yokozuna-гийн зөвлөлгөгчийн байгууллагаас суралдаад сүүлийн үед бас Haruma Puji бямдаржийг бас мэргэжлийн сумовхоос шахах одоо ерөнхийдөө бас зодог тайлуулах гэж байна гэсэн мэдээлэл бас нийгэмд идэвхтэй тарж байгаа. Энэ зөвхөн Монголын нийгэмд яригдсан биш. Арлын Японд тэр бүхэл одоо Японы сумовхийг сонирхдаг, шимтэн үздэг бас дэлхийн олон улс оронд бас шинэхэн Yokozuna Haruma Puji бямдаржийг бас зодог тайлуулах нэ гэсэн мэдээлэл гарч илээ. Юутэй холбоотой ихэр зэрэг авраг цолыг авснаас хойш барилдсан түүний барилдааны амжилт бол их таарахын байлаа. 9 даваа авсан. Тэгээд энэ бол аврах хүний үзүүлэх амжилт биш юм а гэсэн тийм шалтгааныг нэрлсэн байлээ. Энэ дэр маш гоё тайлбарыг бол Asashi руу давагдорж өгсөн байлээ. За давагдарж аврах бол ингэж хэлсэн байгаа. Их авраг Asashi руу давагдарж тэрээр шинэхэн Yokozuna Haruma Puji-д баяр хүргэж амжилт хүсээд би ч гэсэн Yokozuna цолтой анхны тэмцээнд 10 даваал авч байсан юм. Хоёр дахь тэмцээнээс жинхэнэ хүч чадал бол харагдаж эхэлсэн. Ирэх тэмцээнд л аваргуу арслан уу гэдгээ бол ялгааг нь харуулаарай гэж одоо амаа бямдарч хэлсэн байгаа. Тэгэхээр ерөнхийдөө Yokozuna цолыг авчаал дараагийн сараас нь бүх аваргууд бол гялцаад явж исэн тийм түүх байдгүй юм байна. Өнөөдөр бас монголчууд бидний хайрлж хүндэлж явдаг бас Yokozuna Asashi руу давагдорч ихэд бол аварга болсныхоо дараагийн башаад 10 даваа авсан байж байна. Тэгэд ерөөсөө тэрний дараагийн башаагаас эхлээд ер нь жинхэнэ хин хинбэ гэдгээ бас харуулдаг юм шүү гэдгийг бас одоо дүү аврагтаа загсан байлээ. Тэгээд одоо Yokozuna Haruma Puji бол ирэх баашаагаас одоо жинхэнэ одоо аврах хүн ямар байдгийг гэдгийг бас харуулсан эртний сайхан барилдаануудыг бол үзүүлнэ биз гэж одоо монголчууд чинь элэг нэг дахан дүүс чинь харж байгаа шүү. Одоо хэрвээ Монгол комментиг бас нэг түрхэн зур үзчих юм хувь тохиол байдаг гэсэн бол энэ нэг чихэнд нь очин үзгсэн тийм гордлого байж байгаа. За ингээд спорт руу нэгэнд халтарсных үндэсний бүхөө бид нар чинь өнгөрөөж яахан болох юм бэ? Мэдээллийн Инпо цэгийн сайт Монгол Улсын авраг мөнх хотыг ерөнхийлөгчийн нэрмжит цомоор шагнасан материалыг олон нийтэд хүндэж хүргэлээ. Тэгээ үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо зарлсны 100 жилийн ойг өнгөрсөн жил өргөн дэлгэр тэмдэглэсэн. Харин ойн хүрээнд зохион байгуулсан үндэсний бүхийн барилдаанд төрүүлсэн Монгол Улсын залуу авраг мөнх хотод ерөнхийлөгчийн нэрмжит цомыг бол өнөөдөр гардуулж өгч байгаа юм байна. Энэ шагналыг Монгол Улсын ерөнхийлөгч Илбэгдорч өөрийн биеэр гардуулж мөн энэ үеэр Ахмад бүгчүүдэд бас бүх тайлбарлагч нарт бол төрийн дэд одон медалуудыг бол хүртээж тэгээд одоо тусгаар улсаа зарлсны бас анхны барилдаанд төрүүлсэн 100 жилийн ойд төрүүлсэн бас Монгол Улсын залуу авраг маань бас өнөөдөр ерөнхийлөгчийн нэрмжит энэхүү цомыг бас гардаж авсан байхын тэгээ үзэгч та бүхэн бас энэ зураг хөргийг харж байгаа бах.
Аман дотор бас надтай хамт уухайлан дэмжиж байгаа байх гэсэн тийм итгэл сэтгэл байна. Тэгээд бас маш олон хүмүүс бас төрөйндөө одон медаль, алтан гац одон, за мөн одоо хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одонгуудаар бас шагнуулсан юм байна лээ. Тэгээд нийт одоо хямран босоо Монголынхоо бүх сайхан бүх ирчүүдтэй, бүх зүүдтэй, бүх тайртай Монголынхаа ард түмэнд бас залуу аваргынхаа өмнөөс өнөөдөр шагнал хүртсэн нийт бүхчүүдийн өмнөөс бас баяр хүргэе гэж бодож байна. Би ганцаараа биш учраас надтай бүгдөө зурагтынхаа өмнө алгаад очиж байгаа гэж итгэж байна. За ингээд хоёр аврагтай Японы мэрэгжлийн сумогийн 70 дахь их авраг Харума бүжээд. За мөн одоо Монголын үндэсний бүхийн залуу авраг Мөнх Батад зав. Мөн одоо үндэсний бүхийн одоо алдар гавьяага дуудсан бүх одоо үе үеийн ахмад бүхчүүдтэй бүх тайлбарлагч нарт засуулууд хөлийн гарын даанарт бас бүгдэнд нь баяр хүргэе гэж бодож байгаамаа. Ингээд асуудал улс төрлөг эргэн штэ. Юмчин бас дүрмтэй журамтай. Мэдээллийн Эмнүүс цэгмэн сайт өнөөдөр бас улсын хурлын зарим нэг нэр бүхий гишүүд тангаргаа өргөсөн мэдээллээс сонин хачныг нь бас үзэгч та бүхэндээ дуулгаж байгаа. Өнөөдөр бас улсын хурлын 5 гишүүний бүр эрхийн асуудлаас шийдэгдэггүй байжсэн бол 3 гишүүн бол аль биесээр тангаргаа өргөж байна. Улсын хурлын гишүүн Батхүү, улсын хурлын гишүүн Сарангэрл, улсын хурлын гишүүн Ариун нарын хүмүүс бол тангаргаа өргөжээ. Тэгэхээр энд нэг ийм сонирхолтой үйл явдлаас өнөөдөр төрийн ордонд өрнөж бас Монголын ард түмний өстө мэлмигийн тэнэлэх шиг боллоо. Улсын хурлын гишүүнээр сонгогдож тангаргаа өргөсөн улсын хурлын гишүүн Сарангэрл бол түүнийг одоо их хурлын гишүүнээр өргөмжлөх одоо санал асуулгад бол ганцаараа өөрийнхөө эсрэг санал өгсөн байгаа. Одоо улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон бүх гишүүд бол Сарангэрлийг их хурлын гишүүнээр батламжлая гэсэн конопиг дарсан бол Сарангэрл гишүүн бас өөрөө үгүй гэсэн конопиг дарсан байх. Одоо тэгээд одоо үнэхээр өөрөө гүүгээ зүтгээд ахт нь одоо их хурлын гишүүд олонхоороо чирж аваачаад энэ хүнийг их хурлын гишүүн болгоч уу? Шинхэн гишүүн маань одоо яаж бодлоо гээд одоо сонирхолтой мэдээллийг бол Эмнүүсийн хүндэж олон нийтэд хүргэж энэ материал бас орой хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр бас шок өгсөн байдлаар явуулав. За Онгарсаар 369 иргэн зам тээврийн ослоор нас оржээ гэсэн харамсалтай мэдээллийн Go цэгийн сайт дээр тавигдлаа. Тэгээд одоо хямрлаг Монголын ард түмэн Монгол хүний амь нас одоо нэг дугууны нөхөөс ч юм уу эсвэл нэг зам дээр үргэлжжээдэг ийм үн цэнгүй зүйл бас биш л баймаар юм. Одоо зөвхөр нэг одоо энэ чи юу гэмдэ халтаргаа гулгаа болвол эд үедээ ороогүй шүү дээ. Одоо л нэг 12 сарын 10-д гарсан одоо л нэг халтаргаа гулгаа эхэлж байгаа үеийн тоон статистик мэдээллийг татаж авчраад үзсэн чинь зам дээр 369 иргэн нас орсон байхын тэгээ зүгээр л зам тээврийн ослоороор. Тэгээ энээс маань тодорхой хувийг нь бага насны хүүхдүүд Монгол улсын ирээдүй болсоо одоо бяцхан багчууд эзэлж гинэ гэж бодохоор үнэхээр илгэмтэрш болох юм аа. Халах голын дайнд бид нар хэдэн үнэ алдсан билээ те. Гэл бодвол бас сонин штэ. Иран, Иракийн дайнд бас Америк хэдэн зэрэг алдсан билээ гэж яриул бас сонин. Бид нар зүгээр зам дээр л байлдаж штэ. Хамгийн гол нь харамсалтай нь энэ дайндаа бид нар бас ялагдаад яваа юм уу та гэсэн тийм эмзэглэл төржээ. Тэгээ үзэгч та бүхэн бас комент сэтгэлдлүүдээ бичиж байгаараа би тун удахгүй Монгол комент хаягийг нэнэ хэд хэдэн асуудлуудыг ямар ч байсан үзэгчтэйгээ санал бодлоо хуваалцаж байгаа гэж ойлгоорой. Санал сэтгэлдлүүдээ бас манай Facebook групп руу за мөн Twitter хаягаар Yahoo Messenger-ийн ID-гаар бас биччихээ. Би тун удахгүй нэнэ төвчээртэйхэн байгаараа. Би үнэхээр бас ганцаараа барахгүй байгаа шүү. Нэг нөгөө сайн муугаа бас нэвтрүүлгийнхэнд бас хилээд ярьсан зүйтэй баха. Тэгэд нэг л зүйл байна л да. Энэ дэр би энэ зам тээврийн ословоор дээр одоо юу гэдгийг хүний мууд дурлаад одоо тэр зам тээврийн ословоор нас орсон энэ 370 орчим иргэн 300 баг үндсэндээ 400-аад иргэн ерөөсөө нэг ихний 11 сарын байдлаар зам тээврийн ослоор нас орсон байж тээ. Энийний цаан зүгээр төрийн бодлого зохицуулалт гэдэг зүйл хэр хэмжээнд явдгийг би гэдгийг л ярих гэдэг байгаа байхгүй. Одоо жишээлх юм бол юу гэдгийг халтаргаа гарцсан замынхаа гулгааг яаж цэвэрлэх вэ гэдэг асуудлаа төр ярихаасаа өмнө дугуйгаа солиогүй жолоочийг торгоно гэдэг асуудлыг л ярьж байгаа байхгүй. Хэрвээ жолооч та өвлийн дугуйгаа сольж хийгээг бол таныг одоо замын цагдаа зогсоож торгох юм а гэж. Одоо бодлогоороо шийдэж байгаа их том гарцаа гаргалгаанууд нь энэ л юм байна л да. Тэр өөрөөр хэлэх юм бол эн чинь юу гэж юм вэхээр зэрэг Монгол улсад Монголын төрд иргэний амь нас нь эрүүл мэнд нь үнцэнтэй биш. Зүгээр юу гэдгийг тэндээс гарах эрсдэл замун тэрнийг дагж байгаа торгуулийн мөнгөн чухал болсон юм уу гэсэн тийм хандлага харагдаж байгаа байхгүй. Бүхэл бүтэн төр, бүхэл бүтэн яам, агентлагууд, бүхэл бүтэн замын цагдаагийн газар, бүхэл бүтэн одоо хот дүүргийн авто замын сүлжээ газрууд ингээд ажиллаад идэг. Улаанбаатар хотын нэг ерөөсөө нэг жоохон хэдхэн километр замыг л гулгаанаас салгаж чадахгүй байна гэхээр л одоо бас эмзэгэл биш тийм чинь. 300-400-аараа зүгээр л зам дээр дугууны нөхөөс болоод хорвоогоо сальдаг гэд бодохоор энэ ч юу гэсэн үг юм бэ? Хичнээн хүн энэний цаана одоо бэртэж гимтсэн группт орсон сууж байгааг бид нар яаж мэдх юм бэ?
Энэ дээр бас нэрээс төрийн бодлого зохицуулт гэдэг юм жоохон дутмаг юм уу гэсэн тийм зүгээр миний бодол. Тэгээ үзэгч таах хүмүүс надтай санал нийлжээж болно, үгүй байж болно бас санал сэтгэлдлүүдэд бичиж байгаарэ. Тэгээ энэ асуудалтай холбоотой материалыг бас өнөөдөр мэдээллийн шуурга цэгийн сайт харин арай нэг жоохон гигээтэй асуудал бас олон нийтэд хүргэсэн. Тэгээд шуурга имэн дээр тавигдсан материалыг би нэг жоохон юм байлээ. Уншаад өгч. Залуу зохион бүтээгч 2012 олон улсын уралдааны 2 дугаар байрын шагналыг хүртсэн оргил болтын цас хусагч бүтээлийг Улаанбаатар хот зам талбайн халтиргаа гулгааг арилгахад ашиглаад эхэлсэн байгаа. Энэ цас хусагч нь хотын гудамжны явган хүний зам дээрх дагтаршсан цасыг энгийн аргаар хусч арилгах төхөөрөмж өгөөд зохион бүтээгч оргил болд одоогоор 100 гаруй ширхгийг бол үйлдвэрлэсэн байгаа маа. За түүний бүтээлийг нийслэлийн хот тогтчлын газраас нарны гүүрийн халтиргаа агуулгааг арилгах зорилтоор 10 ширхгийг нь бол худалдаж авсан гэж байна. Мөн тусгаар тогтнолын ордон MCS компани зүгээс дээрх цас хусагчийг мөн худалдаж гаднах талбайн цас мөсөө арилгаж эхэлсэн гинэ. Тэгээ энэ залуу зохион бүтээгч 2012 гэдэг энэ олон улсын уралдаанаас бол 2 дугаар байрыг хүртсэн залуугийн одоо цас хусдаг ийм бүтээл юм байна. За энэ үзэгч тав харж байгаа. Үнэхээр одоо бүр Монголын төр Улаанбаатар хотын удирдлагууд дүүрэг хороод энэ автозамын газрынхны чадахгүй байгааг л одоо нэг залуу жишээ сэтгэе гаргаад ирж л. Тэрбум төгрөгөөр бид нэр цас хусдаг машин аваад тэрийг ашиглаж чадахгүй зогсож байгаа байхгүй юу? Нэг тэрбум төгрөгийн үнэтэй машин худлаагүй бол одоо энэ засгийн газрын энэ бааз маазт бол байж байгаа. Гээд ярихаар ч бас харамсалтай байна шүү дээ. За одоо энэ харалт ингээд харахад ингээ зогсож идэг энэ хүрвдэлтөө дүр зураг нь байж байгаа. Ингээ харьцуулсан зураг байж байгаа. Хажууд нь одоо нөгөө зас усгч шинэ машин, шинэ төхөөрөмж ингээ ороод ирсэн. Маш ингээ. Үнэхээр үр дүнтэй ингээд замыг цэвэрлчихэж байгаа байхгүй. Энэ дайны имийг л сэтгэхгүй тэр их мөнгийг л та бидний халааснаас сэгсэрч аваад Улаанбаатар хотын халтиргаа гулгатаа тэмцэж байна гэл гаргаал гөөд идэх болол ерөөсөө ямар хорвоо юм бэ гэдгийг л үзэж таа хүн бодолт. Одоо жишээлх юм бол Улаанбаатарыг утаанаас нь салгачих арга санааг олцсон тэрнийг нь хэрэгжүүлэхгүй ингээд дараа байж байгаа хичнээн залуучууд байгааг би мэдэхгүй л юм. Өдийг хүртэл Улаанбаатар хот одоо нэг гулгааныхаа асуудлыг шийдэж чадахгүй л байлаа шүү дээ. Сайн мөн яах вэ? Ямар ч үс нэг үр дүн гарсан байна. Нэг ийм шийдэл бол өнөөдөр бас амьдралд нэвтэрсэн байна. Хот дүүргийн удирдлагууд бас алдаа юм хүн байдаг юм бол тэрийг ухамсарлаад энэ залуу зохион бүтээгчийн одоо энэ нэг цас усдаг машиныг төхөөрөмжийг бол 10 интерээр нь худалдаад авч байгаа юм байна. Гол нь л энэ болж байгаа юм байна, бүтэж байгаа юм байна. Ерөөсөө л энэ гол нь. Энэ мэдээллийг олон нийт түргсэн шуурга мэнийхэн тав хүнд бас баярлалаа гэж хэлээ. За өнөөдөр нэг ийм видео мэдээлэл бас мэдээллийн чухал цэгмийн сайт дээр тавигдсан юм а. Хил хамгаалахын аюултай тойрогт өдөрт аангаас сонсож байгаа. Хоногт ганцхан тойрог дээр 20 гаруй машин осолдож байна гэж байгаа. 20 гаруй машин шүү. За хотын төвд 5 алхам газар асар өндөр хурц 5-аар алхах газаргүй шахацлалтан байна. Хил хамгаалах ерөнхий газрын баруун талд машины эргэх хурдыг тааруулж барилга бариагүй улмаас өдөрт иргэд хідэн гараараа хохирж гинэ. Энэ өдөр энд өөрийн хурдаар орж ирсэн машин болгон тэрхүү хашааг мөрөгдөг бөгөөд зөвхөн 10 минут бичлэг хийхдээ хичнээн машин мөргөлцсөнийг та бүхэн хараарай гэд. Энэ бичлэгтэй байхгүй дүрстэй. Юус 10 минут ингээд бичлэг хийхдээ ингээд яатсан байж байгаа юм. Энэ бэлтцсэн байжсэн чинь бас хаагдсан байж шин. За энэ дээр байгаа байхгүй. За энэ тойргийн ерөнхийдөө зургаар нь би энийг үзэгчдэд бэлтгэсэн байсан. Энэ яагаад татагдчихва? Мэдээллийн чухал цэгмээ сайт дээр байсан. Зөв хүмүүс олон татаж харж байгаа болохоор тэгж байгаа юм уу? Энэ тойрог дээр би бичлэгийг үүссэн. 10 минут одоо бичлэг хийхдээ ерөөсө 20 орчим машин очоод ингэ мөргөж байгаа байхгүй. Боломжийн хурдтай орж ирэхтэл ерөөсө ингээд яадын хэр зэрэг нэг дүүрэг хорооны нэг газрын албаны нэг нүлөв ирэх бүхий нөхөрл одоо нэг хүний халаасанд багтаал ямар ч тоотос судалгаагүй газар ингээл газрын зөвшөөрөл өгчдөг. Нөгөөх нь юусэн нийслэлийн автозамын одоо бүх одоо норм стандартыг эвдээл зөрчил ингээ баригдчихдаг. Тэр нөгөө автозамын эргэх одоо тойрог хэсгийг бол ингээд бүр ингээ шахаа авчирсан. Энд бол нэм үг үнийг хэлье. Өвөл биш байсан ч энд бол маш очиж мөргөх юм билээ. Үзэгч таах энэ бичлэгийг хэрв за би нэг хэсэг өөр материалууд үзэж хагаад буцаад ийшээ хандан тэгэхэд энэ бичлэг бас нэгтцсэн байхгүй гэж ойлгож байгаа. Байна байх гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхэд энэ үзэгч таах хүн бас энийг мэдээллийн чухал цэгмийн сайт руу бас ороод үзээрэй. Болж ивэл бас надад хэлээрэй. Энэ дэр бол үнэхээр бас ямар хуу хэмжээний асуудал байна гэдгийг бас ерөөсө бодмоор юм билээ. Жолооч нарыг болгоомжтой, анхааралтай, замын хөдөлгөөнд соёлтой боловсон оролц гэдэг шаардлага зүй ёсных энийг хүлээн зөвшөөрлгүй яах юм бэ? Гэлээхдээ үнэхээр өсө болохгүй юм байна. Энийг засаач, залруулаач гэдгийг бид нар хэлж ярихгүй бол нэр үнэндээ яах юм бэ нэлээ. Зовлонтой байгаа шүү энэ асуудал бол энэ чухал цэгмийн сайт дээр байж байгаа. Би эргээд энийг нэг хүнднө. За өнөөдөр нэг ийм хөгийн юм боллоо. Осло цэгмийн сайт дээр байж байгаа. Өнгөрөх өдөр нөгөө буян тухайд гайлын газрын гайлын улсын байцаагчид 4 кг орчим хар тамхитай төстөө бүтээгдэхүүн илрүүллээ гэсэн материал бас нийгэмд нэлээд сенсацтай хүрсэндээ. За энийг зөв өчигдөр үзсэн үзэгчд маань бас санаж байгаа бах. Тэгсэн өнөөдөр нөгөө гайлынхны хар тамхи гэж илрүүлсэн бодсон солонгосын угаалгын унтаг байсан гинэ. Тэгээ 4 хил боок авцсан явж ирсэн
хүнийг аваачаад өрөөсөө тэнд чинь баг дарж ургаагаад бөө юм болсон юм шүү. Ерөөсөө нэг яах вэ нэг хідэн 5 хэртэй хувцснаас салчих гад нэг 4 ил бок аваа явж исэн солонгос бок аваа явж исэн иргэний чинь баг тэнд чинь бүр гачин болгайцсан. Тэгээд энэ Монголын хилгайлын хяналтын тоног төхөөрөмж гэж яасан хүгийн тэн дээр ажиллаж байгаа тэр мэрэгсэн боловсон хүчин гэж одоо хэр зэрэг ур чадвартай ингээл бодохоор үндэ бас нэг өмнөөс нь ичих шиг болох юм аа нэр. Гэхдээ бок хар тамхи хоёрыг ялгадгүй гайдсан байцаагч одоо тэгээд яах юм бэ? Яг үндэ бол цаагуур нөгөө нэг жинхэнэ хар тамхи нь бол зүгээр хяналтгүй гараал явж л байгаа байхгүй. Одоо сүүлийн үед бүр гадны одоо бүр ажиглагчид судлаачид хэлээд байгаа шүү дээ. Монгол улс хар тамхи дамжин өнгөрдөг томоохон сүлжээ улс байсан бол одоо аль биесээр Монгол улс хар тамхиг хэрэглэгч орнуудын тоонд орлоо гэдэг. Энд чи юутай холбоотой нэг үгээр хэлэх юм бол энэ Монгол улсын хил гайлын аюулгүй байдал алдагдсантай холбоотой байгаа байхгүй. Нөгөө нэг буйныг гаргахгүй, боцрыг оруулахгүй гэдэг нөгөө эрхэм мурайгаа уландаа гიშгдсэн шороотой холио явж байгаа энэ хил гайлын мэрэгчлэтнүүдийн бас нэг хайнга байдалтай холбоотой л гэж хэлхээс өөр аргагүй. Олон залуучууд энэ хар тамхины хэрэгээр ялж итгэхэд идэллээ шүү дээ. Яг үүндээ бол Монгол оронд ургадаг наанууд санууг залуучууд зөндөөл ярьдгийн. Гэхдээ эн чинь тийм биш байхгүй юу? Ихэнх нь энэ хар тамхинд донтсон сэтгц мэдрэлийн эмгэгтэй болсон энэ залуучууд дандаа гадаадын улс орнуудаас орж ирсэн өндөр зэрэглэлийн мансууруулах бодисыг худалдаж авч хэрэглэсэн байдаг шүүх прокурорын шат шатны байгууллагуудын юугээр л батлагтаал явдаг байхгүй юу? Гэтэл одоо зүгээр нэг надад төсөөлөгдөж л одоо жишээ нь тэр нэг бок авч явж ирсэн эмгэгтэйг бол одоо жишээ нь яасан гавлж аваад л тий баг дарж ургаагаад одоо нэр өмнөөс нь баг өрөвдөх шиг болох юм нэр. Тэгээ ийм материал мэдээллийн оллоо цэгмийн сайт дээр байж байгаа шүү. Би асуудлыг баримтдаа л хэлнэ. Хөнгөтөхгүй. Болж байгаа асуудлыг би алгаад ашаал дэмжинэ. Болохгүй байгаа асуудлуудын үнэндээ үгүй юм аа гэж толгоос ихсэрж байгаа шүү. Үнэн нь үс айх эмээх надад бол тийм проблем алгаа нэр үнэндээ. Ард түмэн бол хамгаална л да. За энд бас нэг ноцтой асуудал гарсан. Чон хөөж байгаад хилт авцсан байна гинэ. Тэгээ манай анчид бас нэг бодолтой болгоомжтой байхгүй бол нэг чонны нэг ан амтэн хөөхөөрөө нэг углаа ярьцдаг улангасчдаг ерөнхийдөө өнөөдгөө алж авч ижил санаа амрахгүй болдгоо тэр нэг джипний хурдаар тачханцдаг. Тийм байдлаасаа болоод хаана очиж байгаа яаж байгаагаа мэдэхгүй ийм асуудалд ордог. Ийм зүйлийн нэг жишээ бол энэ шүү. Мэдээллийн инфо цэгийн сайт дээр чон хөөжсэн залуучууд бол хил гарцсан байсан материал бас тавигдлаа шүү. Тэгээд энэ сарын 6-ны өдөр гэж байгаа хилийн Тэг 168 дугаар ангийн хариуцсан хилийн зурвалт бол Дорногов аймгийн харьяат иргэд болох одоо бүр 4 иргэн байгаа. Ланд 105 маркийн автомашинтаагаар бол чон хөөж явж байгаад хилийн зурвалт заставын тусгай томилтод бүсгийг бол одоо давж өнгөрсөн байж байгаа. Тэгэд энэ хил нэвтэрсэн машинуудыг бол тэгээд хилийн Тэг 168 дугаар ангийн албаагчд бол саатуулсан байгаа. Тэгээд ерөөсөө бүх асуудлыг ингээд тодруулаад асуусан чинь гоод үндэ яг ингээд чоны мөр олоод ингээд чоноо хөөгөөд бүр ингээд илтжээтэл нэг мэдсэн чинь хилд авч явж байгаа. Тэг өөрийнхөө баригдсан чинь нэрээс бурхны аврал шүү дээ. Хэрвээ хятадынханд одоо джиптэй 105-та чон хөөж байгаа дахигүй ороод ирсэн бол юу болохын та нар бас бодмоор шүү. Анчт маань бас нэг ингэтлээ улаач тийм үүр гайхаад байх юм шүү. Хаана явж байгаагаар мэдгүй байжтэй шүү. Ингээл учиргүй нөгөө чонтойгоо хөөжөлт бол галлаа явж идэл тэгээд одоо буу зэвсэг агсцсан тэгээд хятад руу яваарсан бол нөхдүүдийн нэрээ нී нөгөө үннийг хэлж дуучлаар болно шүү. Та нарыг ивэдэ та нар нэрээс чон хөөж байгаа ороод ирсэн юм за буцаад нутг руугаа яваараа гэдэг хятад хүн байхгүй шүү. Энийг ойлгож байгаа ойлгуудээ данчтай. Үедээс та үндэс та харамсалтай юмсан байна. Та нар нэрээ чон хөөж явсан юм уу? Одоо тэгээд та нутг руу ч буцаа хайдаа гэдэг тийм сайхан сэтгэлтэй хятадын хилийн цэргийн албаагчд гэж бол байхгүй шүү. Тэ нэг жоохон бодолтой боломжтой байхгүй бол боломгүй болжээ гэдгийг бас би өнөөдөр уламжилж байгаа. Мэдээллийн инфо цэгийн сайт. Наа одоо энэ материалууд тавигдсан мэдээллийн сайтуудыг бас нэрийг хэлээд яваач гэдгийг шүү. За энэ бас тэгсэн чинь хятад хүн Монголын төрийн албанд сонгогдсон материал бас тавигдсан байна. Энэ инфо юмны онцлог 20 дотор байжсэн. Үзэгч та бүхэн итгэхгүй бол өөрсдөө нүдэрээ хараарай. Хятад хүн төрийн албанд сонгогдчихэ гэж байгаа. 12 оны 12 дугаар сарын 13-ны өдөр 10 цаг 59 минутанд орсон мэдээ зурагтайгаа байрсан байгаа. За энийг би яг уншаад өгчээ заяа. Жохон. Ардчлал ард түмнээ доромжилсан явдал гарлаа. Учир нь нийслэлийн Сүхбаатар дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд хятад хүн сонгогдлоо. Нэг ёсондоо энэ үйлдэлээр хятадууд монголчуудын толгоон дээр нь гараад суусан явдал боллоо. Тус дүүргийн 13 дугаар хорооноос лагвайн за нэрийг хэлэхгүй Б гэх хятад хүн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр сонгогдсон явдал энэ сонгуулиар болов. Орон нутгийн хурлын сонгуулиар нийслэлийн ихэнх дүүрэгт ардчилсан нам ялалт байгуулсан. Харин ардчилсан намынхан Монгол хүн хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэж цээжэд илтгэж байгаа ч ардчлалыг уландаа гიშгсэн явдлыг энүүгээрээ илэрхийллээ. Монгол хүний үндсэнийг бол алдагдуулж хятад иргэнийг энэ сонгуулиар гаргаж ирснийг юу гэж тайлбарлах вэ гэж байна.
За энэ бол мэдээллийн импот гэмээр сайт дээр байж байгаа баримттай асуудал шүү. Хоёрдугаарт нь одоогоос хэдхэн хоногийн өмнө бас нэг ямар асуудал яригдсэн гэхээр зэрэг Өмнө Говь аймгийн бас нэг суманд нэлээд удирдах албан тушаалт иргэдийн уралд илүү засаг даргын тамгын газрын даргаарч илүү бас одоо урд зүгийн иргэн бас лоббидж явж байгаад нэр дэвшсэн тийм асуудал байгаа. Азар зүгээр бас нутгийн иргэд бас орон нутагт бол бас монголчууд ингэж дарлуулах цаг бас арай болоогүй л дээ. Азар шиг тийм үү ерөнхийдөө бас монголчууд бол энэ асуудал дээр нэгдэж зоригтой тэмцсэний үр дүнд бол бас ямар ч байсан асуудлыг зэгцэлсэн юм билээ. Найруулагч нэг 2 минутын реклам үзүүлэх гэж үзэгчтэй эргээд уулзахдаа би Монгол комент хаягуудыг бас үзэгчтэй өмнө нээсэн байх болноо. 2 минутын реклам үзээд эргээд уулзъя. Яхаа мессенжер хаягийг нээчлээ үзэгчтэй уншаад л баах юм фижигнэл ороод ирээдлээ нэг зэгцэлж авч байгаад эн чинь Монгол комент нэвтрүүлэх шүү дээ. Хамгийн гол нь Монголын комментчдийнхоо үг үзэл бодлыг сонсох нэвтрүүлэг штэ. Ардчилсан чөлөөт эндэр гэж явж байгаагийн хувьд бас ардчилсан Монгол улсад бас Монгол улсын иргэнийхээ үг хэлэх эндэр нь байя гэсэн тэр бодол зорилгоор л хэлсэн нэвтрүүлэг юм штэ. Монгол коммент хаягийг нээлгүй яах вэ? Нээснийхээ хувьд Монгол комментчдийнхоо санал сэтгэлийг уншлгүй яах вэ? Гэхдээ нэг л зүйлийг маш сайн зарчмын хувьд тохирно шүү. Ирээдлээ давхарлагдаад ирээл энэ миний ард одоо юу болж байгааг би бол ойлгохгүй суучих. Монгол комментэд ирсэн комментчдийнхоо сэтгэлийг уншнаа. Гэхдээ тодорхой хугацаанд уншина. За би одоо нийслэл Улаанбаатар хотод 18 цаг 22 минут болж байна. 18 цаг 30 минут хүртэл өөрөөр хэлэх юм бол 8 минутын хугацаанд ямар ч байсан коммент уншия. Эргээд бас та бүхэнд хэрэгтэй хамгийн гол нь телевизийн 1-р суугаар Монгол комментиг шууд үзэж байгаа үзэгчдэд хэрэгтэй тэр мэдээллийн цахим сайтуудаар явагдсан өөрт нэгийг бодуулах тэр материалууд бас надад ард байж байгаа учраас эргүүлээд би Монгол коммент хаягийг хаан шүү. Шулууган гэлгээ тэгэд яг тэ энэ чинь олон хоног үргэлжлэхгүй өнөөдөр нэг ингэж явъя, маргааш нэг ингэж явъя, эрх даваа гаргаас ихэд манай баяраа суудсан байна. Тэгээ комментчдийнхаа үгийг урдныхаараа сонсдог тэр жишгээр явах юм аа. Энийг бас их зүгтгээр ойлгоорой гэж. За ингэж тэр хятад хүн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшиж байна гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Арай дэндүү юм аа тэгээд. Гэхдээ хамгийн гол нь дэвшсэнийг сонгоцсон байна гэдэг бас бидний эмгэн л байхгүй юу? Гэхдээ тэр хятад хүн яахт ингэж залж штэ хятад хүн чинь ингэж наанууд цаануу хуулийн симхи арга маргын олоод ингэж нэр дэвшиж байгаа. Дэвшсэнийг бид нар мэдгүйгээр сонгож ийн гэдэг бол үндсэндээ ерөнхийдөө Монголын улс төрд бас энэ боловсон хүчний бодлого гэдэг юм бол пүү гэж доошоо унтсантаа яг адилхан болсон байгаа байхгүй юу? Өөр хэлэх юм алга шүү дээ. За сайн уу хоёроо гэж. За өнөөх анд маань бол харааханд ирэг байна. Тэгээд эрх нэгдэх өдрөөс баяраа анд миний хажуу сууж байна. Тэгээд баяраад бас сая имлэг дээр нь очиод эргээд ирсэн. Миний анд сайн байна лээ. Бас эмчилгээний үр дүнтэй гоё болж байгаа. За авраг дээд сургуулийн 70,000 бол өгөхгүй байна. Тэгин за та надад мэдээллийн сайтуудыг бичээд өгөөч ээ гэж. Тэгээд би яг мэдээллийн сайтуудыг бичиж өгөх. Та нарт яг үннийг хэлэхэд комментчдоо хариу энтер бичих үндэ за болцаалгаа. Танаа нэвтрүүлэгт маш их дуртай шүү, дэмждэг шүү гэж баярлалаа. Оюутны дадлаа одоо ус авч чадахгүй маа. Тэр аригч чинь тэгээд чон авлаж явсан юм уу гэнэ. Гэхдээ дээрээс нь согтуу байсан юм уу? Нөө нөхдүүдийн чинь бас өөр сайтн дээр согтуу хилд авсан гэсэн материал тавигдсан байна. Ланд 155 уршаа гарчдаг андууд чинь. За сайн уу хоёроо л гэж. Тэгээд Өмнө Говьих чинь бол ямар сум гэнэ вэ? Ингээд доор танаа телевизийнхэн мундаг шүү гэж. За сайн уу монголчуудаа энэ өдрийн мэндийг хүргье гэж. 40-р сургуулийн за эсгэдэг багш нэлээд даварж гинаа л яаж давраад байгаа мэдэхгүй. Тэгээд бодно байлгүй дээ. Хай аэробикийн тэмцээн 12 дугаар сарын 15-ны өдөр болно гэнэ. За тэгээд одоо энэ спортоор хичээлдэг хүмүүс очино үз. За сайн уу сайн. Замиудын гайл болмоор юм аа. Монгол коммент үнэхээр нүдэ олсон нэвтрүүлэг шүү. Амжилт гэж баярлалаа. За одоо яаж уншмаар юм бэ? Төрийн толгойд хужаагийн ирлий зүүд гарч байна л гэн. За одоо тэр ирлий цөрлий зүүдийг ч мэдгүй. Одоо бүр цэвэр цусны нөхдүүд нь ороод ирдэг болсон юм шүү. Ирээний гайл орж гарахад 5.5 явна. Нөгөө 1000 төгрөг татдаг асуудлыг энд ярьж штэ. Азан жилдээ манайхаа энийг ийш нь тавьчих л та. Тийг энт тавьчих. Энт тавьчих. Зүйтэй. Ингэж ин хараа. Хай замын үдийн гайл болмоор юм аа. Манай гайл орж гарахад мөнгө авахгүй юм. Харин ирээний гайл орж гарахад 5.5 яваа авах юм аа. Энийг авснараа ирээн үнэн тасаргаа хөгжиж байна. Гэтэл замын үдийг хардаа Монголын гайлаар ямар ч орны хүн гарахад нэг ч төгрөг авахгүй юм аа. Энэ асуудлыг замын үдийн гайл авч хэлцэх асуудал шүү. Одоо замын үд татаас авч ирээн шиг хөгжмөр байна гэж. За энийг бол мдээгүй хүн бичсэн байна. Нэг нөгөөний хэлэхэд баримттай нь хэлээ. Замын үдийн гайл орж гарсан иргэн мөрөөс 1000 төгрөг авч байгаа. 1000 төгрөгийг замын үдийн худалдааны чөлөөт бүс байгуулахад оруулж байгаа. Иргэн таны нэмэр гэж авдаг юм.
Гэтэл энэ мөнгөтэй холбоотой асуудал чи яг одоо шүүх хууль хяналтын байгууллага дээр очсон явж байгаа шүү. Замын үдийг хөгжүүлэх сан байгуулаад авсан, орж гарсан иргэн болгоноос 1000 төгрөг аваад байсан. Өнөөх мөнгө нь яг ямархуу хэмжээний ямархуу ажилд зарцуулагдсан бэ гэдэг нь тодорхойгүй болсон асуудал өнөөдөр Монголын хууль хүчний байгууллага дээр явж байгаа шүү. Энэ асуудлыг бас мэддэг чаддаг тэр улсуудаас нь асуугаарай гэж би одоо энэ Сашка гэдэг энэ комент хийсэн хүнд бас зөвлөмөр байна. Ийм бол байгаа шүү. За та хоёрт амжилт гэж баярлалаа. Баац хийгээд л байх юм да. Оо. За та хоёр шүү урагшаа гэж. Баярлалаа. Одоо урам зориг та нарынхаа өгж байгаа л их хүчин дээр л явж шүү. За шинээр төрсэн хүүхдэд сар бүр 140 мянган төгрөг өгнө гэсэн юм уу? Мэдээлэл байна уу гэж. За энэ төрлийн мэдээлэл бол өнөөдөр бас харах мэдээллийн сайтуудаар төдийлөн тавигдсангүй. Тэгээ ерөнхийдөө бол энэ асуудал 2013 оны эхний удирлаас эхлээд ажил хэрэг болоод явна гэсэн. Тэгээд энэ асуудлыг бол үзэгч та бүхэн бас тун удахгүй үрдүнгэн надтай хамт бүгдээрээ Монголын комментчд маань хүртэх болов уу гэсэн тийм бодол байна. За супер нэвтрүүлэг шүү амжилтгүй одоо яамада ядарч явах нэг бас ингээд өргөө шидчихжээ л дээ Монголын комментчд нь. Та нараас нэг иймэрхүү сэтгэл ирэхээр чинь би яаж яах вэ? Тормолзоод л ирж штэ энэ чинь. За компьютер чинь гайгүй юу гэдэг дажгүй болж байна. Тэгээд өгшөө гайгүй хүчин чадалтай компьютертэй болчоод би нэг энэ коммент сэтгэлдлүүдийг станаг ярцгнуулнаа. За энд юу гэнэ вэ? Оо за. За одоогийн нийгэм ийм байгаад гол буруут нь бол эрх хөрөгчд юм аа. Гам бол Тэнгис гам бол 46 дугаар сургууль үнэндээ хэцүү юм аа. За энэ ерөнхий боловсролын сургуулиудтай холбоотой тэр ерөнхий боловсролын сургуулийн багш нартай холбоотой асуудлуудаас тасрахгүй ирэх. За энийг түр ийш нь авч тавьж жагаад энд нэг ланжгар коммент байна. Хий үзэгдэл 30 тэгнэ. За энэ гэрлэн дохио замын цагдаа автосол хотын бохирдол агаарын бохирдлыг яах вэ? Энэ Ардын Баатар Батүүл дарга ардын намтай биш агаарын бохирдолтойгоо тэмцээчээ гуйж гинэ гэж. Үгүй нэрээ те намтайгаа тэмцэх биш нэрээ бас нэг арай бодит юмтайгаа тэмцэе л да гэд комментчд маань санал сэтгэлээ оруулж ирж шүү. Өвөл Баатараа бас нэг үр дүнтэй санаачлахтаа дөрөөхөн ширүүхэн эхэлжсэн яасан бэ? Иргэдийнхээ итгэлийг бас битгий алдаач. Таныг бас мундаг сайн байхад чинь бид нэр алга ташаал дэмжээл гаргасан гоё шийдвэрүүдийг чинь найс юмаа гэдэг ингээл үлгэрлэн дуурайл болгоод явж исэн. Улсын дугаараар хязгаарладаг асуудлыг Улаанбаатарт анх нэвтрүүлэгт чинь үнэндээ Баатар юмаа гэж ингэжсэн. Одоо тэгсэн ингээд намтаа тэмцээд эхлэхээр чинь шүүмжилж эхэлж штэ. Хорвоо гэдэг чаалагтай ирээлтэй байдгаа гэдгийг л эндээс харж болж байна л да. За ингэж байна. За энийг заавал уншаарай гэдэл тэгж ин хайч ба нөгөө энийг заавал уншаарай чаал болчлоо. За дуучлаарай алдчихлаа. Орой минь гинэ. За бэлгээ нэвтрүүлгээ жанжин малгайтай хөтлүүл гоё штэ. Имплемтэйгээ. За бодё тэгээд жанжин малгай одоогондоо алга юм штэ. Нэр бодсон чи ямар мохоо хөгийн юм бэ штэ. Над нэр зөхгүй байх уу. Өөрийгөө жанжин малгайтай төсөөлсөн чи инээд хүрчлээ. За энэ уншсан комментуудыг бити дахин явуулал да. Миний уншиж байгаа комментуудыг манайхан бити явуулаарай. Хэрэггүй шүү дээ. Нэг коммент нэг уншигтаад өнгөрөх чинь болоо шүү дээ. Өөр одоо уншигдаж амжихгүй байгаа коммент сэтгэлүүд. За хар замыг тамхихта Европод зуурмагнда яадаг гинэ. Энэ их гоё санаачлах орж ирж штэ. Хар замыг тавихта Европод зуурмагнда юу ашигладаг гэсэн бэ? За алдчихлоо. Нэг овоохон дөрөвхөн ганц санаачлага ирсэн чинь дээрээс нь дараад аваачдаг. За улсын хурлд хятад гаралтай гişүүд хид байхаа штэ. Зариггүй үлгүүтэй штэ. Бити тэгс нэг муухай энэ ч юу гэсэн юм бэ? Бас хаач нэг Монгол улсын нэг их хурлын гидэн гişүүн бас нэг цусан цэвэр байд юм л гүдээ. За амжилт баярлалаа. За өрхийн инженер бол арайд эндүү юм аа, ажиллаа хийхгүй юм аа, залгаж малахгүй юу ярьж марах тийм болцоо бол хаач шалгаа. За ингээ би саянаас хойш овоо дөрөвхөн коммент уншчлаа. Боломжийн санал сэтгэлдлүүдийг бас сонсчлоо гэж өөрийгөө ойлгож байна. Тийм учраас одоо Монгол коммент хаягаа түр гарлаа шүү. Үгүй намайг гаргахчгүй юм аа ерөөсөн чинь би нэг түр нэг гараадахмаар байна шүү дээ. Тэр яг 30 болцсон. 30 болцсон. Ямар хурд 8 минут өнгөрсөн юм бэ? Комментчдийнхаа үгийг сонсох ерөөсөө гяс өнгөрсөн юм. За ингээд шинэ найз болж байгаа улсуудыгаа дагалгүй явах вэ? Бид нар ч одоо олон мянгуулаа болсон. Монголын комментчд маань зөвхөн захин ертөнцид Монгол коммент хаягн дээр нэгдсэн гишүүдийн тоо 45 мянгаыг давчраад байна. Монголын хамгийн том өрхөө айл бол яагарахгүй Монгол коммент нэвтрүүлгийн Монгол коммент группийн
гişүүд шүү. Монгол комент нэвтрүүлгээс өөр хаанч 45 мянган лайктай 45 мянган хүн дагцсан ийм цахим ертөнцийн томоохон бүл болол үндсэндээ байдгүй маа. Энэ миний том бахархал шүү. Зүгээр энийг хэлэхэд бол зүгээр хаач чээж зохимоор бас санагддаг юм аа. За. Залгаж малахгүй. За. Энэ нэг мессенжерээр нэг зэгцлээд авъя. Найруулагч чадна. Ёстой намайг уучлаарай. Энэ ёстой болохгүй байна. Энийг л нэг за. Бурхан. Гарав. Бурхан. За. За энийг чи ёстой барахгүй мэн үү? За. Чадлаараа би Монголын комментчдийнхаа үгийг бас сонслоо шүү. Тэгээд энэ бас нэг Монгол коммент ирсэн байна. Монголын комментчд бол ямар хэлбэрээр санал сэтгэлдээ илэрхийлж болдгоо. Тэгээд одоо өнөөдөр нийн үгүй шулуу хүнний хэлий л да бас Монголд бас захим ертөнц айхтар хөгжиж чинь. Мэдээллийн 90-100-д бол монголчууд хүл алдахгүй явж чинь. Интернетийн хэрэглээ бол Монгол орныг аалцны тор шиг хэрлээ, тий? Сайхан мэдээллүүдийг өдөр тутамлж ихэндээ сонсож чинь дуулж чинь. Гэхдээ бол яг үннийг хэлэхэд бас тэгж төгсөж төгөлдөрчсөн юм бол харахаа алгаа. Хөдөөний малчин иргэд гэхэд хөдөөний тариаланчин иргэд гэхэд жирийн ажилчин хөдөлмөрчин ангийнхан гэхэд Монгол коммент нэвтрүүлэгт хэлмээр ярмаар санаа оноо байж идэг. Тэгээд интернетийн хэрэглээг мэддэггүй, хүрээгүй ийм асуудлууд бол өчж байж байгаа. Тэгээд хөдөө орон нутгаас үзэгчд маань бас иймэрхүү хэлбэрээр бас Монгол коммент нэвтрүүлгэд өөрсдийнхөө санал бодлыг ирүүлдэг. За Өмнө Говь аймгийн Малчаарт хорлоогоос өндөр насны хорлоогоос ТV телевизийн Монгол коммент нэвтрүүлэгт Бэлгээ Баяранарт гэдэг ингээд ирүүлсэн загтлыг би бас өнөөдөр үзэгчдээ уншаад үгүй. Эн чинь бас ялгаа л байхгүй бас Монголын комментчдын комментчин хүний үгээ хэлэх гэсэн л одоо арга юм шүү. Тэгээд Монгол коммент нэвтрүүлгийн дашрамд уламжлахад ТV телевиз Монгол коммент нэвтрүүлэг тэгээд хаяглаад ямар ч асуудлыг факттай баримттай үзэгч таавхан захиа занаа ямар ч хэлбэрээр ирүүлэх бүрэн бололцоо би энэ бүхний чинь бол баяраа битээр аль чадан ядан засваргүй цензургүйгээр бас хүрэх ийм бололцоо бол байгаа шүү гэдгийг бардам хэлчихье. Ингэж байна Монгол комментэд усвал ам усвал аврал, усвал амьдрал, усвал алт. Өмнө Говь аймаг ихэнхдээ уул уурхайн дэвсгэр нутаг болжээ. Газрын хөрс эргэж мал хөдөө аж ахуйн бэлчээрд шахагдаж нутаг нутгаасаа хөөгдөж чухамдаа оршихуу эрс осшихуу дээрээ туллаа. Энд яах вэ? Тэгвэл уул уурхайн хэрэглэнээс болж Говь нутгийн булаг шанд чиргэж гүний хутгууд хураашиж амьд амьтан оршин тогтнох найдвар мөксдөж байна. Цүмийн бүс нутаг удахгүй болох дохио эхэлж байна. Яах вэ тамнаа гэж Өмнө Говь аймгийн цогццын сум борын хорлоогоос 12 оны 12 сарын 7-нд гэсэн загтал ирлээ. Өнөөдөр над ирлээ ингээд Өмнө Говь аймгаас захиа шуудан гар явсан байлгүй дээ. 5 6 хоногийн дараа л өнөөдөр бас хурж ийн. Тэгээд амралтын өдрүүд таарс үеэр бичсэн юм байна. Тэгээд хорлоогоо загтлыг авлаа. Тэгээд их баярлалаа. Баярлах нь яах вэ? Хамгийн гол нь бас ард нь байж байгаа нь эмзэглэмээр асуудлууд бас нэг төр засгийн шийдвэр гаргах төвшөндөө хүрдэг бол одоо хорлоогоо та бидний санал санаачлага нэг нүдээ олох гэж чухамдаа нэг үр дүнгээ өгчихгөөд л байна. Тэгээ битгий шантраараа ууггүй хэлж яраарэ дуугаа сууснараа хожих юм байдгүй маа. Тэгээд нэг үг биш үү? Зоригтой байснаас алдах юм бага. Айж сууснаас бас хожих юм бага гэж үг байж байгаа шүү дээ. Тэгээд аль болгонд нь хүлцэмгүй хандах, аль болгоныг бас болон бүтнэ гэд суугыг явах юм те. Болохгүй бүтгүй асуудлуудыг бид нэр хэлж ярьж шүүмжилж үйжил их орон газар нутгаа бүрэн бүтэн авч үзэх үлдэх тэр болцооныхоо талаар ярих юм аа. Тэгээд хорлоогоодаа бас баярлалаа. Монголын мянган комментчтай хандаж хэлэхэд бас захим ертөнцөөр бас мэдээллийн одоо энэ асуудлыг мэддэггүй, Yahoo Messenger-ыг мэддэггүй, Twitter-ыг мэддэггүй, Facebook группэд яаж нэгдгэхээ мэддэггүй олон зуун малчин ард жирийн иргэд үзэгчид ТV телевизийн Монгол коммент нэвтрүүлгийн одоо үнэн ч үзэгчтэй хандаж хэлэхэд бол та бүхний комментиг ямар хэлбэрээр бид авах болцоотой шүү гэдгийг л бас уламжлая. За, өөр яасан блэ? Өөр чи ингэсэн штэ. Мэдээллийн M-News-ийн сайт дээр авто засварын газрууд үйлчилгээний үн тарифыг ил гаргаж тавьж эхэлсэн тухай таата мэдээлэл бас олон нийтэд хүрлээ. Энэ нэг шудраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөө гадраас автоврын хэрэгслийн засвар үйлчлэгээ эрхлэгчдийн үйл ажиллагаатай шалгалт хийгээд Вьетнам автосуруудыг бол бас үндэслэхүй тарифыг үйлчлүүлэгчдээс авдсан байна гэсэн асуудлыг бас хөндөж олон нийтэд хүргэжсэн. За ингээд Вьетнам засваруудаас эхлээд ерөнхийдөө улсын хэмжээнд Улаанбаатар хотын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа автосурын газрууд бол нэгдсэн тарифтай байх ёстой юм байна. Тухайлх юм бол одоо нэг үгтэй наклаад солиход тэдэн төгрөг те, Купер бодоход тэдэн төгрөг, хаалга засахад тэдэн төгрөг гэдэг ийм үндсэн нэгдсэн тарифтай байхгүй бол энэ завсар чи иргэд маш их хохирж байгаа юм байна гэдэг асуудал яригдсан. 12 дугаар сарын 7-ны өдрөөс эхэлж бол энэ журмыг дагаж мөрдгөр болсон. Одоогоор бол томоохон засварын газрууд бол нэгдсэн үйлчлэгээний тарифыг гаргаж хадсан байгаа юм байна. Үзэгч таа бүхэн бас нэг манайхан ч нэг гайгүй машин унцдаг.
болцоогоор ингээд зүтгэж байгаад нэг лизинг дээч болох нэг машин унцдаг. Тэгээ нэг машин одоо юу гэдэг те. За одоо нэг муугаар ярил л да одоо нэг за нэг 4 амарчин солиулах боллоо гэж бодъё. 4 амарчин бүрштэйн солиулах чинь ингээл нэг засварын газар ордог. Гэхдээ нэг яахарахгүй нэг жип унтсан хүн ороод нөгөө хідүүгээд асуухаар нэг жоохон доош орсохгүй. Гүн биднес нэрлэхүүлдэ манайхан нэрлэхэд өстө нэрээ идэж дуусахгүй болсод шүү дээ. Тэгэл ингээд тэгэл нэг 4 амарчинаа солиулж явахтаа боддог байхгүй. Гэхдээ яана за ингээд ямар ч юм солиод дуусчин дуусныхаа дараа хідэн дэгэр төгрөг нэх болоо гэл ингээд үрчигээл шаналж яадаг шүү дээ. Ийм асуудал бол одоо ер нь бол цэгцэрж байгаа юм байна. Тэгээ шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрынхаа баярлалаа. Ямар ч үсэн нэг том ажил, нэг том дэвшил шүү. Автоврын газрууд, засварын газрууд бас нэгдсэн тарифтай болоод үн тариф үйлчлэгийнхээ хүсийг ингээд гоё ингээд самбар дээр ярит лигнэ тавьсан байна гэдэг маань. Нэг жолооч нарт бас нэг том дэвшил юм аа гэдгийг бас хэлхэн зүйтэй байхаа. Мэдээллийн M News-ийн сайт энэ материалыг олно. Хүргэлээ. За шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дараагийн асуудал 15 цагт бол шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар мэргэжлийн хяналтын ерөнхий газартай хамтран ээлжил шалгалтаа хүнсний манлайлагч үйлдвэр талхчгэр компанид хийхээр болсон тухайга олон нийтэд мэдээлсэн байна. Тэгээд сүүлийн үед бас энэ талхчгэр компанитай асуудлууд бас иргэдийн зүгээс шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газарт бас баггүй хаяглагдж байгаа юм байна. Үндэсний томоохон үйлдвэрлэгчтэй холбоотой бүтээгдэхүүний чанар аюулгүй байдалтай холбоотой гомдол саналууд нэлээд ихсний үндсэн дээр мэргэжлийн хяналтайгаа шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар бас хамтарч ажиллая гэж байгаа юм байна. Энэ бол бас бидний бодож ирсэн л асуудал шүү дээ. Төрийн байгууллагуудын хоорондын уялдаа холбоо гэдэг юм байхгүй болсон. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар гэдэг нэг газар зүгээр нэг одоо сэлэн тогмод гэдэг шиг гарч ирэл баруун солгоогүй цавчаад л үзээд идэг. Ард нь чинь мэргэжлийн хяналттай хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэгтэй бид нар чинь энэ асуудлыг хариуцсан бүхэл бүтэн салбар яамтай энэ цогц утгаараа хамтраад ажиллавал бас гарах үр дүн ч гэсэн арай бодтой байх юм шүү гэдэг асуудал бас өнөөдөр нэг хэрэгжиж эхэлж байгаа юм байна. Тэгээд ямар ч байсан эхний шалгалт бол одоо талхчгэр компанид орох гэж байгаа юм байна. Тэгээд тодорхой зүйлүүд бас гарч ирнэ байлгүй дээ. За энэ үү чинь мэдээллийн Time цэгийн сайт дээр нэг материал тавьчихсан. Дулааны техникийн зөвшөөрлгүй байр худалдан авах захиалахгүй байхыг сэрэмжлүүлээ гэсэн гарчигтай материалыг Time цэгийн сайт дээр шинэ орон сууцлаа болё гэсэн бодол хүсэл зорилгыг тээцэн явж байгаа мянган залуу хосууд гэр бүлүүд үрх айлуудын эздэд би хандж хэлж байгаа юм. Нийслэлийн засаг даргын 2012 оны 9-р сарын 11-ний өдрийн 558 дугаар захирамж гарсан байх шүү. 12-оос 13 оны халаалтын улиралд дулаан хангамжийн даралтын хүрэлцээ муудсан, нэмж барилга холбоход хүндрэлтэй дулааны хүүсвэрээс аслагдсан, өндөрлөг цэгт байрлсан 3, 4, 12, 13, 15, 16 дугаар хорооллууд сонсомж 3 4 дугаар хорооллууд орсон байна. 13 дугаар хороолол, 15, 16 дугаар хорооллууд орсон байна. Зайсан 40 мянга орчимд баригдсан доорх 87 барилгад дулааны техникийн нөхцөлийн зөвшөөрлийг олохгүй болж байгаа юм байна. Энэ 87 барилгад хэрвээ байр захиалаад худалдан аваад орох гэж байгаа айлууд өнөө өвөл халаалтгүй үлжнө гэдгийг л хатуу анхааруулж байгаа. За энэ нэрсэн мэдээллийн Time цэгийн сайт дээр 87 хүртэл ингээд 90 байж байгаа учраас би алийн тэрийн тэр гэж бол нэрлэж дуусахгүй ямар ч үсэн 87 барилга миний захиалсан байр орж үгүй юу гэдээ бас нэг санаа тавиад одоо байрыг хүлээж байгаа улсуудыг бас ороод үзчихэр гэж байгаа шүү. За найруулагч 3 минут өгч байгаа юм байна. За тэгээд энэ материал бол мэдээллийн Time цэгийн сайт дээр байж байгаа үлдсэн богинохон хугацааг би бас үзэгч таа бүхэнтэйгээ Монгол комент хаягийг бас зөрөгтэй дахиж нэг нэгээд ингээд дуусгачих гэсэн бодол байж байна. За уг нь бол цаг болж байгаа юм байна. Монгол комент хаягаа нээчнэ. Одоо ч амар юм болсон байгаа хаа. За тэгээ уучлаарай үзэгчд минь би үнэндээ ганцаар амжихгүй барахгүй. Аль л болох та нарт хэрэгтэй болов гэсэн үднээс л би бас нэг захин ертөнцид яригдсан хэлсэн зүйлсээс орхичих би үлдээчихъя гэл ингээл хичээж ирмэлзээл зүтгэсэн шүү. Тэгээд комент сонсох дургуудаа биш шүү. Би үнэндээ л хүчрэхгүй байгаа учраас нэг та одоо үзэгч та бүхэн миний хард болж байгаа энэ процессыг харж байгаа үстэй. Эний чинь би үнэндээ бас ганцаараа болохгүй байгаамаа, амжихгүй байгаа, чадахгүй байгаа. Нэг үннийг хэлэхэд тэгээд энэ бол ерөөсөө одоо 2 хоног үргэлжлэх асуудлаа дандаа юм байхгүй. За одоо би бити над руу бааз хий гэж хэлэхгүй. Та бүхэн бааз хиймээр байгаа бол хийн л үсттэй. Одоо тэгээд болохгүй гэхээр улам тэгээд идэм шиг санагдахын зарим нь. За танаа телевизийн нэвтрүүлэгч үлций хаана юу гэж байгаагүй. Манай телевизэд ямар үлций гэж хүн байсан би сайн санахгүй байна. За ганцаараа уйд чинь үгнэ. Одоо уйд чинь л да. Ороймонд бэлгээ чамд зохиноо зохицуулаад өмсөөрөө. Нөгөө Монгол жанжин малгай яриад байгаа юм шүү. Энэ манай комментч надад нэг малгай аваад тавилаа л да одоо тэгээд. За нэг маргаашнаас нэг жанжин малгайны ирэлт гаргахгүй яах вэ? Чи Монгол хүн чинь өмс гэж байгаа бол өмсөн шүү дээ. Асуудалгүй тэр
малгай битгий юм өмсч болдгүй л яг үү. За ганцаараа уудаг үстэй. Бид бүгд чамтай хамт шүү. Амжилт хүсье андаа гэж. За бага баярлалаа чамд. За төрийн тэргүүнийгээ бас их муухайгаар хэлсэн байх шүү. Болохгүй шүү нөхдүүдээ. Хүүхдүүд хүн дээрэмдээд байна. Хаана хизээ юу хүүхдүүд хүн дээрэмдээд байгаа юм бэ? Залуучууд нь бас Монголын ирээдүйн үгүй үстэй. Яагаад хаагаад байгаа юм бэ гэж би харин үннээ л хэллээ шүү дээ. Болохгүй амжихгүй болоод л хаагаад байгаа байхгүй юу? Монголынхоо бүх соён гэгэрүүлэгч уран бүтээлчтэй уран бүтээлийн амжилтыг хүсье. Баярлалаа. Одоо би бас уран бүтээлчдийн тоонд бодвол орж байгаа билгүүд эн чинь. За танах цагаа 20 минутаар сунгачиж болдгоо мүү? За энэ асуудлыг ярьж байгаа. Баяраагаа ирмэгцэн болъё. За энийг ингээд түр буулгачих. За яагаад таагаад байгаа юм бэ гэж энэ одоо хаахаас өөр аргагүй. Би амжихгүй байгаа учраас л хаагаад байгаа. Өөрөнд надад янз янзын ашиг сонирхол бол байхгүй. Монголын үндэсний их сургуульд 70,200-га өгөөч. Бас 200-таа байдаг нь ямар учиртай юм бэ? За энэ ардчилсан намын засгийн газар ёстой Монголын усыг оронгоор нь эргүүлж байна. Одоо байдлаа тагнуулын ерөнхий газраар оролдож эхэлж штэ. Сүүлийн үед бас энэ тагнуулын ерөнхий газраар оролдоод эхэллээ. Монгол улсын ерөнхий прокурор нь тэнд олимпийн орооны дарга болно гэж нэр дэвшиж боёвт. Гэхдээ юу ч болоод байгаа юм. Тэгэд одоо бүр сүүлдээ бүр ойлгохоч болохын тэгэд ойлгомооргүй санагдахын. Гэхдээ энэ чинь бас нийтийн ашиг явж байгаа учраас болох үдгүй асуудлуудыг би ухан түнхэн ямар ч ус үзэж шаардлагагүй яадаг юм бэ? Цаг болчихж байгаа юм уу? Тийм байна. За давтсан явж байгаа юм байна. За. Танаа телевизэн гадаад мэдээний нэвтрүүлэг зөвлөлт хийгээд байгаа юм байна. За. 2 3 дугаар ангийн хүүхдүүд олуулаа нийлж эмэгтэйчүүдийг дээрэмдэж байна. За 2 3 дугаар ангийнхаа арай дээрэмдэг үлгүүдээ. За. За өнөөдрийн Монгол комент нэвтрүүлгийг энд хүргээд өнгөрлөе. Пүрэв гариг байлаа. Үзэгч та бүхэн нийслэл Улаанбаатар хотод 18 цаг 43 минут болсон байгааг харж байгаа. Монгол комент нэвтрүүлэг үзэгч та бүхэнд ТV телевизийн 1-р суугаар шууд хүрлээ. Өнөөдөр бас нэг өчигдөрийнхөө бодвол урам зориг ирчгүүч арай нэг жоохон гайгүй өндөр байсан. Би бас баяратайгаа уулзаад ирлээ. Ирэх нэгдэг өдрөөс бас анд минь ажилдаа орох нь Монголын комментчдийнхээ үгийг утгаар нь сонсно. Болж байгаа асуудлуудыг бүгдээрээ дэмжин болохгүй байгаа асуудлыг хамт шүүмжлэн. Тэгээд Монгол коммент нэвтрүүлэг маргааш 18 цаг тэгтэг минутаас ТV телевизийн 1-р суугаар үзэгч та бүхэнд энэ ширээн дээрээсээ энэ хөтлөгчтэйгээ хамт уулзах юм аа. Нэвтрүүлгийнхаа үрэг нэрээ хамтдаа хэлчихэ л да. Ганцаараа биш дээ бид нар чи хэдэн мянгуулаа штэ. Монгол комментэд нэгтгэе.